тантай нэг зүйл дээр санал нэг байгаа. Тэр нь ямар зүйл дээр вэ гэхээр эх орноос урагч гэдэг юм уу, татвар төлөхийг гэмт хэрэг мөн гэж үзэх нь зөв гэд ярьж байгаа нь үнэн. А тэгээд 18:3 гэдэг заалт чи угаасаа байгаа штэ. Байгаа заалтыг санкцийн хүндрүүлээд 5 жилээр зорчих хэрхэн хязгаарлана, 3 жилээр зорчих хэрхэн хязгаарлана гэд тавьчаад байгаа байхгүй юу? А тэгээ нөгөө фат гэдэг байгууллага болохоор танаа энэ татварын хууль чинь хөнгөн байна, зөөлдөд байна, хуулиа эрүүгийн хууль хэрэглэхгүй байна гэж ямар ч тийм гомдол санал гаргаагүй. Бид л зүгээр одоо юу гэдэг жинхэнэ популист хууль гаргах гэж ингэж улаарад нөгөө аж ахуй нэгжүүдээ дарамтлаад байгаа байхгүй юу? Би энэ дээр юу гэж яваад тэр төрөнгөө эрүүгийн хуулийн дээр байгаа юмыг нэмэг одоо заавал ингэж нэмэгдүүлэх гэдэг чинь манай одоо энэ нямдарч ахын хүсэлт шүү дээ. Нөгөө хонголч ажиллаж өгөхгүй шүү дээ. Нөгөө хүмүүсээ очиод одоо гимгүү байгаа хүмүүсээ очиод шоронд ихсэ олигтой юм гардггүй. Цаасын үнсгэр хэдэн татвар матвар юм байдаг. Олигтой шоронд хийж болдггүй. Нөгөөдөл нь айдггүй. Тийм учраас өнөөдөр альва хүнийг байгаа гим буруугаар нь шидэх хэвээр. Би бас нэг олон хүмүүсийг бас өөлж зовж ирсэнийг харж ирсэн үний үед хүн бизнес хийж гэнэ гэдэг чинь амьдрахын төлөө орлогод олоод тий өөрийгөө тижээхин төлөө үр хүүхдээ тижээхин төлөө улс орно татвараараа сайхан амьдруулахын төлөө явчихад шоронд орно гэж үе яриад байгаа юм бай болохгүй байхгүй юу? А энэ дээр торгол гэдэг чинь шоронгоос дутахгүй. Уу эн чинь 5 жил зорчих хэрэг гэдэг чинь гэрийн шорон шүү дээ. Гэрийн шорон хэрэгч нэ хууль тгээ эргэжин та бүхэн маргаашийн дотор ч хэрэгжүүлж чад. Хууль тгээ явдаг л байхгүй юу? Тийм учраас 5 жил хүнийг битгий гэрэнд нь 20 барийг тэр гуйлагчин болгож тамлахаа боль. Тэр чинь гэрээсээ гарч чадахгүй гэдэг чинь ямар ч бизнес хийж чадахгүй. Хүнийг тэрэн доорд нь буудчихгүй яах вэ гэж хүртэл ярьдаг юм. Тийм болохоор ийм байж болохгүй. Ингээ санкцийн нэмэгдүүлэхээ улаархаа боль. Залан хүн байж бас хэрэггүй шүү дээ. За болорч л өмшөө.